За сайн байцгаана уу. Энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгэхээр санхүүгийн эрх чөлөө, санхүүгийн тогтвортой байдалд хэрхэн хүрэх талаар та бүхэнд энэний өмнө өдөөсөн жижиг өөрийнхөө зөвлөлийг хүргэсэн. За одоо хүмсүүдтэй би хэрхэн санхүүгийн эрх чөлөөнд хүрэх, яаж хуримтлалтай болох талаар хүмсүүдтэй ярилцдаг зүйлээ та бүхэнтэй хуваалцъя. Ер нь яаж хуримтлалтай болох вэ гэдэг асуудал бол маш их чухал. Энд бол санхүүгийн эрх чөлөө гэж гэдэг юу юм бэ гэвэл хүн та хүссэн зүйлээ хэрэглэж ашигтай газараа хөрөнгө оруулалт хийж тийм хэмжээний мөнгөтэй өөрөөр хэлбэл санхүүгийн нөөцтэй байхыг л одоо санхүүгийн эрх чөлөө буюу санхүүгийн тогтвортой байдал гэж хэлэхээр хэлж байгаа. Тэг хүмсүүд бол хуримтлал хадгаламж хоёрыг бол нэг зүйл гэж ойлгоод байдаг. Гэхдээ энэ бол хоёр өөр зүйл юм аа гэж. Нэг талаасаа бол хадгаламж гэдэг бол гинт мөнгө хэрэг болсон үед хэрэгэлдэг мөнгөний гинт хэрэгцээ харахад хэрэгэлдэг тийм мөнгө. Хуримтлал бол өсгөх, ирээдүйдээ хэрэглэх зорилготой мөнгө нөгөө түүчийн хэлдгээр нөөц шатахуун юм аа гэж. За хуримтлалын томьёо гэж байгаа. Тэгэхээр бид бол хуримтлал үүсгэх хоёр аргыг ашигладаг. Тэгээд хамгийн гол юм бол ерөөсөө хуримтлал үүсгэхийг их хуримтлалтай болъё, хөрөнгө мөнгөө нөөцлөе гэдэг тийм бодлого хүн бол ерөөсөө байдаггүй, энэ дэлхий дээр байдаггүй. Ерөөсөө олоод идэл дуусаад уй гэж ерөөсөө хүн боддог. Юм хадгалцахаас ирээдүйд хэрэгжилчихсэн гэсэн хүн бодлон байдаг. Гэхдээ хүмсүүд хоёр арга хэрэгэлдэг. Нэг нь өөрийгөө хуурдаг арга. Орлого олж ирэхтэйг нь зарцуулаад үлдсэний хадгаландаа гэдэг. Гэхдээ яг бодит амьдралдаар нэг мэдхэд нөгөө орлого нь дууссан л байж байдаг. Хадгалж амжилтгүй. Нөгөө нэг арга нь болохоор өөрийгөө ялдаг арга гэж хэлээд байгаа би. Орлого олж ирэх тодорхой хэсгийг хадгалаад үлдсэнийг хэрэглээд тэгээ хуримтлал үүсгдэг энэ арга. Энүүнийг л одоо бид бүхэн суралцах хэрэгтэй гэж бодож байгаамаа. Ер нь бол үүсгэж арчин бол юу юм бол хүмсүүдийн тогтмол орлогынхоо 10-аас 15%-ийг одоо хуримтлалтай хийгээд нэмэгдэл орлогынхоо 50-аас 60%-ийг хадгаламжиндаа хийдэг хадгаламж хуримтлалтай хийдэг л байх хэрэгтэй гэсэн. Тухайлбал би сар тутам цалин авдаг байлаа гэж бодох юм бол за яг сая төгрөгийн салинтай хүн баяа гэж бодох юм бол би сар болгон 100 мянган цаасын цааш нь хийгээд үлдсэн одоо 900 мянган цаасын өөрийнхөө амьдралд хэрэгэлдэг. За ингээд хүмсүүдэд хичээл заагаад юм уу ингээд сургалт явуулаад орлого оллоо гэж бодъё. Тэгвэл би 50-аас 60% нь одоо хадгаламжиндаа хийгээд үлдснээр нь өөртөө зарцуулах. Жишээлбэл 300 мянган цаасны одоо сургалтын хөлс авлаа гэж бодох юм бол 180 мянган цаасын хадгаламжиндаа хийгээд үлдэж байгаа 120 мянган цаасын цааш нь одоо хуримтлалтай үйл ажиллагаанд зарцуулж байх хэрэгтэй гэж. Тэгээд хуримтлал гэдэг бол хамгийн гол юм бол хэдийг олсноороо биш хэр ихийг хуримтлуулж чадсанараа л баялагийг бий болгож чадна. Ирээдүйдээ одоо нөөц шатхуунтай болж чадна. Гэтэл бодит амьдралдаар яг бүх тариагаа иддэг тариачин шиг л амьдарч байна. Тэгэл тариал хүрвээдгүй бодон дахиад гэдэг шиг ийм журмаар бид нар ажиллаж амьдарч байна гэж. Тэгээ энд нэг олд сурахаас илүү хэмнэж сурах нь чухал гэж байгаа. Гол юм бол. Тэгээ орлогоосоо тодорхой хувийг хэмнэсэн мөнгөө хадгал, орлогоо байнга нэмэгдүүлсэн орлого бүрийнхээ тодорхой хувийг бас хэмнэ гэж. Биднэрт бол асар их одоо тийм орлого олж байгаа юм. Гэхдээ асар замбраагүй зарцуулж байгаа юм бол. Тэгэхээр бол бид нар өөрийнхөө тэр энэ дадлал хвшлээ л өөрчлөх хэрэгтэй. Тэр нь юу юм бол өөрийгөө өөрчлөл гэж хэлээд байгаа чинь тэр хандлага өөрчлөл гэж хэлээд байгаа чинь л тэр юм байна. Тухайлбал
олдсон орлогынхаа тодорхой хувийг хэмнэдэг талаар бол энэний дараагийн одоо слайднаар та бүхэндээ би зүйлийг гэж бодож байна. Тэгээ бид нар бүгдээрээ яагаад чинийлэг амьдарч чадахгүй байна вэ гэд нэг асуулт бие биенээс асууж байгаа. Яагаад хүмүүс чинийлэг амьдарч чадахгүй байна вэ гэвэл яагаад гэвэл ядуу амьдрах нь илүү амархан байгаа учраас тэр юм. Нөгөө талаасаа сар болгоныхоо 10%-ийг энэ орлогынхаа 10%-ийг хэмнэхдээ адил бүгдийн бүрэх бас амархан. Мөн нөгөөдгөө орлогоо нэмэгдүүлэх нь амархантай адилхан мөнгө олохгүй байх нь бүр амархан ажил. Тэгээ яг амьдралдаар хэрэг дээрээ энэ хоёрын алийг сонгох вэ гэдгийг бидний итгэл үнэмшил зориг төвчээр энэ юм л ялгаж өгч байгаа. Бид нар ядуу амьдрах хэрэгтэй юм уу? Чинийлэг амьдрах хэрэгтэй юм уу? Тэгвэл би чинийлэг амьдрахыг сонгож байна. Сар болгонд орлогынхаа 10%-ийг би хэмнэнэ л гэдэг юм. Энэ болгоныг л одоо бид нар суралцах хэрэгтэй. Ингэж л өөрийгөө дайчлах хэрэгтэй. Тэгэхээр хуримтлалын философи гэдэг энэ хүмүүсүүдийн ярьдаг зүйлийг би та бүхэнд хүмүүсүүд ингэдэг 3%-тай амьдрдаг юм хуримтлалынхан гэдэг. Нэгдүгээр хувь санхүүгийн хамгаалалттай хувь, хоёрдугаар санхүүгийн аюулгүй байдлын хувь, гуравдугаар зачигдахгүй амьдрал санхүүгийн эрх чөлөөний хувь гэдэг зүйлийг хэрэгэлдэг. Би бол амьдралдаа харин 3 төрөвчтэй амьдрахыг би хүмүүсүүдэд уриалж байгаа юм, хүмүүсүүдэд хэлж байгаа юм, хүмүүсүүдэд санаа солилцож байгаа. Тухайлбал би энийг зүгээр тодорхой жишээн дээр тайлбарлая. Сар болгоно 800 мянган төгрөгний цалин ч юм уу орлоготой хүн байлаа гэж бодъё. Тэгвэл 70% нь бол нэгдүгээр төрөвчөндөө хийх хэрэгтэй. 560 мянган цаасын нэгдүгээр төрөвчөнд. 20% нь бол хоёрдугаар төрөвчөндөө хийх хэрэгтэй. 160 мянган цаас. 10% нь бол гуравдугаар төрөвчөндөө хийх хэрэгтэй. 80 мянган төгрөгийг хийнэ гэсэн үг шүү дээ. Тэгээ нэгдүгээр төрөвчийг би юу гэж нэрлэж байгаа юм бол ад жаргалтайгаар үрэх төрөвч гэж. Хоёрдугаар төрөвчийг би юу гэж хэлж байгаа юм бол асуудал гаргахад би ашигланаа. Гуравдугаар төрөвчөө бол санхүүгийн эрх чөлөөний төлөөх хуримтлалын төрөвч юм гэж. Би энэ дэлхий дээр л байгаа чинь амьдрах гэж ирсэн чинь нөгөө сайхан амьдрах юмсан гэж төрөвч хэлж байсан шүү дээ зорилго. Би бас ад жаргалтайгаар сайхан үрэх хэрэгтэй шүү дээ. Сэтгэл хангалуун үрэх хэрэгтэй шүү дээ. Хоёрдугаар төрөвч бол асуудал гарахад ашигладаг төрөвч. Хэрвээ гинт надад одоо эмдэгт үзүүлэх мөнгө хэрэгтэй болъё. Машин тэрэгэнд одоо юу гэдэг гинт дуугийн солих хэрэг болъё. Тэгвэл би тэр 160 мянган цаасаар хэрэглэх хэрэгтэй. Тэндээсээ л авах хэрэгтэй. Тэрнээс биш ад жаргалаас авдаггүй байх хэрэгтэй. 80 мянган цаас нь бол санхүүгийн эрх чөлөө хуримтлал гэдэг. Хүмүүсүүд хэлээд идэх. 80 мянган цаасаар хуримтлуулаад тэгээд одоо жилдээ л өгч үе 960 мянган цаас штэ энэ чинь. Тэгээ хэдэн жил 10 жил унтахад л 9 саяхан төгрөг штэ. Тэгээ хаа байна тэгээд юу 9 сая төгрөгөөр би эрх чөлөөнд өгөх үү гэж зарим хүмүүсүүд өөрийгөө аягүй яадаг. Би бол энэ чинь сарын л юу гэлээ 7 хоногийн дотор л олдог гэдэр гэж өнгөрдөг байхгүй. Үгүй. Та бүхэнд би 80 мянган цаас ямар санхүүгийн эрх чөлөө хуримтлалд хүрдэг тухай харуулъя. Тухайлбал сар болгон 80 мянган цаас хийгээл те 120 сая сар буюу 10 жил хадгалахад за яг 1.5% хүүтэй гээд 18% хүүтэй гэж үзээд юугаар хүүгээ боддог юм байя гэж бодох юм бол та бодит хүү 19.6 буюу 10 жилийн дараа бол 26 сая 997 мянган цаас 97,038 төгрөгтэй болно гэж. Таны тэр хуримтлуулсан мөнгө 9 сая 680 мянган төгрөг боловч таны цуглуулсан хүү дангаараа бол 17 сая төгрөг болно гэсэн. Хэрвээ 20 жилийн дараа 20 жил бай одоо тэгвэл 35 настай эмэгтэй бай. Тэгээд сар болгоныхоо цалиндараас 80 мянган цаас хураагаад бай гэж одоо 55 настай болоход ямар болох вэ гэхдээ энэ зэрэг тэр хүний мөнгө 187 сая 912 мянга 122 төгрөг болно. Тэр хүний ердөө хуримтлуулсан мөнгө бол 20 жилийн хугацаанд 19 сая төгрөг. Гэтэл бол цуглуулсан хүүн дангаараа 168 сая төгрөг болно шүү дээ.
Ингэхийг л бид нар нөө ирээдүйдээ мөнгө хөрөнгөлүүлнэ гэж бодоод байна. Энэ талаар бол та бүхэн одоо гоё жишээнүүдийг дараагийнхаа уулзалтаар та бүхэнд хүргэх болно. Тэгэхээр орлого ихтэй хүмүүсүүд мөнгө хөрөнгөлүүлж чаддаг гэж үгүй. Үүнд үгүй гэж хариулдаг. Яг үүндээ бол орлогын хэмжээ их баг байх нь бол мөнгө хөрөнгөлүүлэхдээ ямар ч хамаагүй. Харин мөнгө хөрөнгөлүүлэх гэсэн бодлол өдөр тутмынхаа зуршил болгож чадах хэрэгтэй. Тийм хүн л мөнгө хөрөнгөлүүлж чадна. Дараа би нэг Ариука гэдэг хүүхдийн тухай та бүхэнд ярина. Тэгэхээр тэн дээр бол мөнгө хэрхэн хөрөнгөлүүлсэн тухайд нэр зүйлүүдийг тэр туршлагууд гэдэг хэсэг дээр нь ярина гэж. Тэгээ хамгийн гол юм бол ерөөсөө юу гэвэл яаж хөрөнгөлтэй болох вэ гэдэг. Хандлагын нэгдүгээр өөрчил, өөрийгөө өөрчил, товчоор ерөөсөө би сэтгэхүйгээ бэлтгэх хэрэгтэй. Өөрийгөө би хөрөнгөлтэй болох сэтгэхүйгээ бэлтгэх хэрэгтэй гэж. Хүн ингэ боддогоо зөв тэрүүн шиг амрах байхгүй гэж бодож байна. Гэхдээ хүн сэтгэхүйгээ бэлдээд ингэж чадах юм бол энэ үнийг та өөрөө чадна. Ийм хөрөнгөлтэй болох болов чадна. Энэ бол амархан зүйл. Тухайлбал өөртөө зуршил бий болгоё гэж одоо 7 хоногоор сараар жилээр зуршил бий болгодог ийм аргууд байна. Тухайлбал одоо 7 хоног болгон 500 төгрөг хийгээд байдаг ингээ баяя гэж бодох юм бол юу гэвэл жилдээ 52 7 хоног гэхээр л эхний 7 хоногийн 3 дахь өдөр 500 төгрөг л эвэж хийгээд байвал жилдээ 689 мянган цаас л хөрөнгөлөж чинь гэсэн үг шүү дээ. Өшөө сарынхаа хугацаанд ингээд худалдаа авалт хийх болгондоо 10% цааш нь хөрөнгөлүүлээд бай гэж бодъё л. Өнөөдөр би дэлгүүрээс 100 мянган цаасны юм авсан бол 10 мянган цаас тэнд заавал хөрөнгөлөлтөй хийж байх хэрэгтэй. Өөрөө юу гэдэг нь сарын хугацаанд одоо 88 мянган цаасны худалдаа авалт хийсэн бол 8800 төгрөгийг одоо хөрөнгөлөлтөй хийж байх хэрэгтэй. Ингэх юм бол ингээд өөртөө бүр хорт зуршлаа хүртэл одоо янз янзын зуршил гэдэрийг бол гаргадаг. Тухайлбал та ажилдаа хоцорлоо гэж бодвол дарга загнахаас айхгүйгээр өөрөө би өнөөдөр хоцорсон чинь 50000-аар өөрийгөө торгочихноо. 1000 төгрөгөөр торгоно гэдэг. Тэр хуулах мөнгөийг өгöd байх. Нөгөө талаасаа бол одоо хорт зуршил хэрэгэлдэг хүн бай гэж үүдэг. Тамхи татдаг хүн бай гэж үүдэг. Тамхи татах болгондоо 100 төгрөг цааш нь хийгээд байл. Хийдэг. Би 100 төгрөгөө хийж үйж нэг ширхэг тамхиа татна гэсэн тийм юмыг өөртөө хийгээд өөрийгөө чангалаад өөртөө ингэж явдаг. Тэгэхээр бол өдөрт 12 ширхэг тамхи татдаг үед 1200 төгрөг өдөртөө та цуглаад байна шүү. Магадгүй ингэж юусэн тэр 1000 төгрөг болоод ингэсээр явж байгаа та тэр хорт зуршлаасаа гарчих юм билүү яаж байдгүй. Тэгэхээр энд нэг их гоё бид нар хүмүүстэй ярилцдаг жишээ байгаа юм. Тухайлбал жилдээ 52 7 хоног байдаг сая хэллээ би 7 хоног болгон 500 төгрөг цааш нь хийгээл хадгалаад байвал одоо тийм ээ нэмээд одоо яваад байвал одоо энэ нэмэгдүүлсэн. Тухайлбал эхний 7 хоног 500 төгрөг хийгээл дараагийн 7 хоногт нь 1000 төгрөг хийгээл дараагийн 7 хоног дахиад 1500 хийгээл 2000 гээд ингээд өсгöd байх юм бол 689 мянга цаас. Тэгээд энэний 400 төгрөгөөр 300 төгрөгөөр 200 төгрөгөөр 100 төгрөгөөр ингээ бодсон. Тэгээ энэ хүүтэй тэр бодоод ингээд тооцоод үздэг юм зэрэг бол хамгийн багадаа нэг тэр 500 төгрөг 7 хоногоор өсгөж хөрөнгөлүүлдэг хүн болоод ердөө 800 хэдэн мянган цаас хөрөнгөлүүлж штэ жилдээ. Тэгэхээр энэ эднэрийг бол иймэрхүү юмар энэ бол зүгээр мөнгө хөрөнгөлүүлэх нь гол зорилго биш өөрөө тийм хөрөнгөлүүлдэг дадлыг бий болгох гол дадал. Банкны төдөн сарын төдний өдөр төлнөөлгөл тэгдэг юмдаа мартдаггүй хийдэгтэй чинь адилхан болвол та өөртөө тэр өөрийгөө зорчод юм. Тухайлбал 20 сар болгон 20 мянган цаасаар ахиулж ийм хөрөнгөлт хийдэг хүн баяа гэж бодъё. Эхний 1-р сард 20 мянган цаас хийчлээ. 2-р сард 40-ийг хийчихнэ. 3 сард 60 мянгаыг хийчихнэ. Гэх мэтээр ингээ яваад 240 мянган цаас 12 сард хийлээ гэж бодвол жилдээ сая 861 мянган 80 төгрөгөл хөрөнгөлүүлж шээ. Гэх мэтээр ингэж л өөрийгөө тэр өөртөө байдаг дадал зуршлыг бий болгох хэрэгтэй. Тэгвэл л та амжилтанд хүрнэ.
Тэгээ аливаа ямиг бол 49 өдөр хийхэд бол тэр дадал зуршил болдог гэж. 49 хоног хийхэд. Тэгвэл 49 өдөр ч юм уу 49 7 хоног ч юм уу тийм ээ ингээ хийх хэрэгтэй. Тухайн 5,000 төгрөгөөр хөрөнгөлүүлэе гэж бодоход л тийм ээ хамгийн сүүлийн 12 сард 60,000 заасан. Энэнийг та бүхэн өөрийгөө л тэр энэ бол өөрийгөө ялах арга байхгүй юу? Хуримтлалтай болох нэг 6 алтхан байгаа юм. Тэгэхээр нэгдүгээр алтхан нь бол миний хувьд бол бодохдоо хуримтлал яагаад хэрэгтэй юм бэ гэдэг ухамсарлах хэрэгтэй. Эхлээд наад захын зах нь бол сарын турш орлогоор хөдөлдөг болох хэрэгтэй. Өөрийгөө үрддэг биш хуримтлуулдаг болгохыг багаас нь эхлэх хэрэгтэй. Юунд зарцуулж хуримтлахаа олох хэрэгтэй. Хүмүүс дүнсүүдэд ингээд хуримтлал хийж байгаа тухайга хэлэх хэрэгтэй. Би хуримтлал хийж байгаа шүү. Би нөгөө танхимаас гарч байгаа шүү гэж хэлдэгтэй чинь яг адилхан. Тэгэд энэ юм амьдралынхаа хэм маягийг бий болгох хэрэгтэй. Гэхдээ нэг зүйлийг л онцгой анхаарах хэрэгтэй. Юу гэвэл манайхаа юмыг дооцыг нэвтрүүлдэг. Юу гэдэг за их мөнгөтэй болно, хуримтлалтай болно. За 7 хоног болгон 10,000 хийгээд ахиулаад байна гэдэг 2,000. Гой юм чи юусоо болохгүй юм бэ гэж ингэх юм бол өөрийгөө залах гаадаг. Тийм. Энэ зүйлээс л 100хан шиг л өөрийгөө тэр дадал хөвшилд бий болгох ёстой. Тийм учраас хуримтлалыг өөртөө дарамт болгож юусоо болохгүй. За ингээд баярлалаа та бүхэнд энэ тухай одоо та бүхэн эндээс одоо авах гэхийн ухаанаар ойлгоод би бол та бүхэнд дүүрэх ёстой сав биш асаах ёстой дэнлүү юм а гэж энэ тэнд хүмүүсийн сайхан бичсэн байсан энэ зүйлүүдийг уншсан мэдсэн хүмүүстэй ярилцсан зүйлээ та бүхэнд хуваалцж байгаамаа. Ингээд та бүхэнд хамгийн сайхан бүхнийг хүсэн өрөө коронавирусын одоо аимшигтай өвчин тахлын бас сайн үе дагавар нь нивоод одоо тохиолдол би бол та бүхэнтэй ингээд бас хичээлөөтэйгээр та бүхэнд бас тодорхой хэмжээний цаг зав зарцуулж байгаа нь бас нэгдлийн ч бас их буянтай үйл бүтээх сайхан алхам болж байна. Ингээд өнөөдөр та бүхэнд 17 минутын ийм жижиг зөвлөгөө өглөө. Тэгээд та бүхэн улам их дэлгэрүүлээд сая хэлсэн нөгөө дүүрэх ёстой сав биш асаах ёстой дэнлүү гэдгээр та бүхэн одоо жигүүрлэж өөрөө энэ нэмийг баяжуулж өөртөө хэрэглээрэй гэж үсэе. За та бүхэнд баярлалаа. Сайхан бүхнийг хүсэн өрөөё. Баяртай.